Чи минь. Чулууг байрнаас нь хөдлөхөд мянган жилийн дараа буцаж байрандаа ордог юм гэнэ лээ. Чухам сэтгэлийг минь хөдөлгөсөн чамайг би мянган жил хайрлахаар болсон юм гэнэ лээ. Чи минь үсийг минь илж, тархийг минь тайтгаруулагч. Үгсийг хэлж сэтгэлийг минь амарлуулагч. Үйлдлээрээ халамжилж зүрхийг минь тогтлуулагч. Уйлыг минь нимгэлж үнсэлтээрээ бүлээцүүлэгч. Үүрд хамт байх тогтоолоор бурхнаас өгсөн үүрэг. Сэтгэлд минь нэгэнт чи төгсөрснөөс хойш сэв өөх хичээгээд ч олоогүй, дуулсан ч хараагүй юм аа. Өрн дорно гэлтгүй хэсүүчлэн явхдаа олсон өмнө төглөөс төгсгөл хүртэл бичигдэх амьдралын минь үсэг бүр чи минь юм шүү.